and that is that Mongolia actually is somewhat more progressive in passing their law, including human health and EIA, than Canada has been. I think Mongolia right now is ripe for this sort of workshop and bringing in all of these experts from multiple different areas in the country that are all working together in mining in some way or another, whether they know it or not. I think that this is an important time for Mongolia to show not only their leadership within the country, but also their leadership internationally. There was obviously a great effort put into the planning of this event, and I know I speak on behalf of the entire learning team, how grateful we are of the work that went on by leading research and the Public Health Institute and some key people here in Mongolia to get such a broad cross-section of expertise and diversity in that room. Уулуурхай ба эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ. Хүн төрөлхтний эрүүл сарвал аз жаргалтай аж төрхийн үндэс нь хүрээлэн буй орчин, байгаль их дэлхийтэй салшгүй холбоотой. Гэтэл сүүлийн жилүүдэд хүн амын дийлэнх нь хот суурин газартаа төвлөрч, уулуурхай аж үйлдвэрлэл эрчимтэй нэмэгдэж байгаагаас байгаль орчин улам бүр бохирдсоор байна. Үүнийг дагаад зүрх судас, амьсгалын замын өвчлөл, бүх төрлийн хавдар, халдварт өвчнүүд нэмэгдэж байгааг эрүүл мэндийн салбарын олон төрлийн судалгаануудаараа баталж байгаа юм. Иймээс хүрээлэн буй байгаль орчны өөрчлөлт хүний эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгааг судлах, түүнээс үүдэн гарч буй сөрөг үр дагавруудаас хэрхэн сэргийлэх тухай ойлголт дэлхийн нийтийн анхаарлыг татаж байна. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ гэдэг ерөнхий ойлголт 40 жилийн өмнө үүссэн байдаг. Анх байгаль орчны нөлөөллийн үнэлгээ хийж эхэлсэн ба улмаар хүний эрүүл мэндэд нөлөөлж буй талаар судалж байсан хэдий ч хөгжлийнхээ явцад байгаль орчны заалтууд түлхүү орсон байна. 1999 онд эрүүл мэндийн үнэлгээний чиглэлээр ажилладаг мэргэжилтнүүд Готенбургийн зөвшөлтслийн бичигт эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ гэдэг нь бодлого хөтөлбөр эсвэл төслийн хүн амын эрүүл мэндэд үзүүлэх болзошгүй нөлөөлөл болон тухайн хүн амын дундах энэхүү үр нөлөөний тархалтыг үнэлэх аргачлал, хэрэгсэл, үйл ажиллагааны нийлбэр юм хэмээн тодорхойлжээ. Нөлөөллийн үнэлгээ нь хөгжлийн явцад нийгмийн олон хүчин зүйлс орхигдсныг анхаарсан юм. Энэ нь төлөвлөж буй үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд хүн ам болон эрүүл мэндэд үзүүлэх үр дагаврыг үнэлэх нарийн бүтэц бүхий ажил юм. So HIA is a tool to identify and bring to the attention of decision makers the unintended health effects of policies, projects, and programs. Here in Mongolia, the tool is very applicable to the industry of mining, which is increasing quickly. And so right now there is this opportunity to think very seriously about what the health effects might be of mining in this country, and so that mining can be developed in a very sustainable way that is beneficial not only for the companies and government but also the communities. Манай байгаль орчны үнэлгээний тухай хуульд эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээг хамруулах ёстой хэмээн тусгасан байдаг. Энэ нь хуулинд эрүүл мэндийн үнэлгээг шигдэхийг оролцсноороо Аазда ихээхэн үнэлэгдэж байна. Үнэхээр ч энэ хууль нь Монголд эрүүл мэндийн үнэлгээний ойлголтыг оруулж ирэх үндсэн нөхцөл болсон гэдгийг дурдах хэрэгтэй. Монгол улс маань байгаль орчны нөлөөллийн үнэлгээний хуулийн дотроо эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ байх ёстой гэсэн заалтыг оруулснараа бусад улс орнуудыг бодвол нэг алмаар урагшаа алхацсан орны нэг юм. Гэхдээ энэ сайхан хуулиа боловсруулчаад бид нэр энэ хуулийг хэрхэн яаж хэрэгжүүлэх үү гэдэг сайн боловсон хүчин бэлдэж хуулийн хэрэгжилтэндээ анхаарах шаардлагатай байгаа тул энэхүү олон улсын сургалтыг бид нар Монгол улсдаа зохион байгуулж байгаа. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ, сургалтын болон хөгжлийн хөтөлбөр.
Монгол улсын засгийн газар, Канада улсын засгийн газар, Канадын элчин сайдын яам, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Канадын олон улсын байгалийн баялаг ба хөгжлийн хүрээлэн, Канадын дэлхийн эрүүл мэндийн судалгааны эвсэл, Монголын тэргүүн судлаач төрийн бус байгууллага, Өмнө Говь аймгийн засаг даргын тамгын газар хамтран эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний талаар дэлгэрэнгүй сургалт явууллаа. So this workshop really grew out of that legislation. It grew out of the need here in Mongolia that was expressed to us in Canada and internationally that we need to really develop capacity for both implementing HIA as well as monitoring, evaluating HIA within the legal framework of the environmental impact assessment law. So our goal was really to just continue to work here, to continue to support Mongolia's efforts to do this. And it's very, very important. I can't emphasize how important it is to really be sure and to be very diligent in our efforts to make sure that communities are not forgotten, that the people who are affected by mining are not forgotten, that the benefits of mining are equally distributed. And incorporating health impact assessment into the EIA law, into the EIA framework is one way of doing this. It's very well recognized that HIA has this benefit internationally. Эрүүл мэндийн хүмүүсийг, байгаль орчны хүмүүсийг, мэрэгжлийн хяналтын байгууллагын хүмүүсийг, сургалтын байгууллага, судлаачдыг, тийм ээ, яг одоо эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг газар дээр нь хийх хүмүүсийг, мөн төрийн бас байгууллагын олон нийтийн хүмүүсийг нэг дор авчираад бүгдээрээ ерөнхийдөө эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ гэж юу гэдгийг, үнийг ямар зарчмаар яаж хийх юм, эрүүл мэндийн нөлөөлөл гэдгийг, тийм ээ, зөвхөн агаар ус хөрсний бохирдолтой холбоо үзэхш, одоо бүх утгаар нь, тийм ээ, эрүүл мэндийг тодорхойлогч хүчин зүйлстэй хамт авч үзэн хийх ёстоймоо гэдэг энэ агуулгаар баяжуулан энэ сургалтыг байгуулж байна. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний чиглэлээр явагдсан сургалтын болон хөгжлийн хөтөлбөр олон улсын сургалт нь дараах 5 хөтөлбөрийн хүрээнд явагдсан. Нэгдүгээрт эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний зааварчилгаа, арга аргачлал, эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг хэрэгжүүлэхтэй холбоотой нэр томьёог ашиглан бага буурай хөгжилтэй орнуудын хувьд эрүүл мэндийн асуудал руу анхаарлыг чиглүүлэх, тэрчлэн хэрэгжүүлэх явцад шийдвэрлэх, үнэлэх төлөвлөгөөг боловсруулах чадварыг хөгжүүлэх. Хоёрдугаарт эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний хүрээ, тэрнтэй холбоотой эрүүл мэндийн арга хэмжээний төлөвлөгөөний хэрэгцээг хангах, албан ёсны нэг төрлийн бүтэц бүхий үлгэржүүлсэн бодлогыг бий болгох. Гуравдугаарт эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний менежментэд хэрхэн үр дүнтэй хамтран ажиллах талаар орон нутгийн оролцогч талуудын дунд хэлэлцүүлэг явуулахыг дэмжих. Дөрөвдүгээрт суралцагч нарт цаашдаа тогтвортой суралцах боломжийг бүрдүүлэх буюу бие даан мэдлэгээ дээшлүүлэх болон дараагийн шатны сургалтанд хамрагдах боломжийг бий болгох. 5 дугаарт олборлох салбарт нийгмийн эрүүл мэндийн менежментийн үйл ажиллагаа болоод эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг тогтмолжуулах үйл ажиллагааны хамтын бүтэц төлөвлөгөө, байгууллагын дэмжих тогтолцоог бий болгох гэсэн хөтөлбөртөөр сургалт явагдсан. Ерөнхийдөө эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ гэж юу юм бэ? Ямар арга зам, механизм, ямар үе шаттай байдгийм бэ? Хэрхэн хяналт тавьж хэрхэн одоо энэ төлөвлөгөөгөө боловсруулдаг юм бэ? Хэрхэн одоо олон нийтийн оролцоог хангадаг юм бэ? Олон нийтийн оролцоос гадна хамтрагч талуудынхаа оролцоог хэрхэн уялдаж хамт ажиллах юм бэ гэсэн маш их олон өргөн хүрээний одоо мэдлэг ойлголтыг бол олж авлаа. Мөн одоо орон нутгийн аймгийн засаг даргын тамгын газар, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хэрхэн энэ одоо талаар мэдээлэлтэй, энийг одоо иргэдэд хэрхэн одоо сурталчлах талаар бол энэ талаар одоо маш их мэдээллүүдийг олж авлаа. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ нь илүү их тийм нотлохонд суурилсан, мэдээлэл суурилсан, шинжлэх ухаанд суурилсан явах хэвээр. Тэгээс бол одоо юу гэдэг сэтгэл хөдлөлөөр эсвэл юу гэдэг нэг хэсэг бодит байдлын үнэлгээгээр биш илүү өргөн цар хүрээтэй агуулгатай, шинжлэх ухаантай, аргачлалтай, удирдамжтай байж эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ явах хэвээр байна гэдэг үнцэн ойлголтуудыг авлаа. Байгаль орчны нөлөөллийн үнэлгээ хийгддэм байна. Тэр үнэлгээний дотор нь эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ гэсэн хэсэгт нь маш хязгаарлагдмал. Усанд нь яаж бохирдохыг, хөрсөнд нь, орчинд нь гэсэн хязгаарлагдмал байдлаар эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг хийдэм байна. Энийг цаашдаа аль болох өргөжүүлэх, тэлэх, тийм ээ,
илүү их олон хүчин зүйл тэр дайлангуй эрүүл мэндийг тодорхойлогч хүчин зүйлүүдтэй холбох хэрэгтэй байна гэсэн. Тэгээд тэр нөлөөллөө бодиттой хийх бид нарт ийм шаардлага гарч ирнэ гэсэн. Сургалтын хамгийн гол давуу тал нь оролцогчид эндээс олж авч буй онлын мэдлэгээ Өмнөговь аймгийн цогц цэцгийн суманд туршиж дадлага хийсэн явдал юм. Энэхүү дадлага ажлын хүрээнд орон нутгийн засаг захиргааны удирдах ажилтнуудтай уулзаж сумын хэмжээнд хийж хэрэгжүүлсэн тулгамдж байгаа цаашид хийх ажлын тухай сонирхсон юм. Мөн сумын иргэд төрийн албан хаагчид эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд уулзсан ярилцлага хийж дараагийн сургалтанд ашигласан. Дадлага ажлаас олж авсан нэгэн том сургамж орон нутгийн төлөөлөгч нартай уулзсан уулзалт. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээнд өөр хаанаас ч олж авах боломжгүй мэдээлэл олоход тус болдог болохыг мэдэж авсан юм а. So the other day when we went to Tok Tetsi Sum, I was struck by the similarities of the local population to the First Nations, the Métis, the Inuit communities in Canada in terms of development proceeding without true engagement of the local communities. And so the problems that I was hearing about are the same problems we're hearing in Canada, that they're not benefiting from the opportunities, for example, employment or revenues coming into the community, that they're experiencing a large influx of population that's creating imbalances in the community, and that the local community is losing their attachment to their traditional lands, and the herders are being marginalized by development. Цогццгийн суман дээр бид бас багаараа ажиллаж тэнтээс одоо оролцогч талуудаас ярилцлага авах, тэгээ төлөв байдлын үнэлгээгээ хийх, түүнийгээ эренблэх, за цар хүрээг нь тодорхойлох, зэрэглийг нь тогтоох, ажлын одоо удирдамж төлөвлөгөө шийдвэр гаргах гэсэн ийм юмнуудаа бид бас ингээ бүлгээрээ ажиллаж ингээ сурснараа сурлаад. In Tanzania we have so many challenges, especially when it comes to environment, but also when it comes to health. Health impact assessment has been lagging behind, and one of the reasons is that the definition for EIA itself does not contain the word health. And from that concept then, and taking that into precaution as we discuss about these issues, then you can see from this training in Mongolia, it has enabled me to expand my knowledge, especially on the component of community engagement, where actually I'm trying to focus my area for expertise in my training, to look on to what extent we can involve the community, because they will be there. The project has just come, but the community has been there, and the project will undergo decommission, but the community will continue to live there. So they need to be involved. They need to own the information that is obtained during the health impact assessment. I think the impact of the training has been a number of things. First, the content learning about health impact assessment for the group of participants to have a chance to really understand at the ground level how health impact assessment is completed. To be able to visit a community that's experiencing health impacts from the resource sector in such a very profound way was very powerful for the participants and for the learning and support team. Хамгийн гол нь уул уурхайн компаниуд өөрсдөө эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ хийлгэх сонирхолтой байх хэрэгтэй. Ингэснээр тухайн компани гарч болох эерэг сөрөг үр дагаврыг хэрхэн даван туулах, хэрхэн сэргийлэх талаар арга хэмжээ авах боломжтой болно. Тухайлбал тухайн төсөл дээр эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ хийлгэн гарсан зөвлөмжийг компанийнхаа дотоод дүрм журамд тусган ажиллаж болно. Ингэснээр тухайн орон нутагт амьдрах иргэдийн тоо өсч, аж амьдрал нь ч дээшилдэг байна. Өөрөөр хэлбэл энэхүү үнэлгээнд хүн амын эрүүл мэндийн нөлөөллийг тодорхойлохоос гадна нутгийн ёс заншил, уламжлалыг хамгаалж үлдэх боломжтой. Уул уурхайн олборлолт явуулснаар тухайн орон нутгийн байгаль орчинд сөргөөр нөлөөлж байгаа тухай хүмүүс хэлдэг. Үүнийг хэрхэн нөлөөлж буйг тодорхойлох нь чухал.
Ингэснээр нутгийн иргэд болон төсөл хэрэгжүүлэгчдийн дунд үүсэх үл ойлголцлыг даван туулах боломж бүрддэг. Энэ нөлөөллийн үнэлгээ ингээд хийснээрээ тэр төслөөс гарах сөрөг үр дагавар буурна байхгүй болно. Эерэг үр дагавар нь илүү их нэмэгдэнэ гэсэн. Энийгээрээ юу хэлэх гээд байгаа гэхээр хэрэгжиж байгаа төслүүдэд ч гэсэн амжилттай ололттой урагшлах зам нь бий болно. Мөн эрүүл мэндийн салбарт ирэх дарамт нь ачаал нь магадгүй түүнээс цаашлаад улс оронд ирэх хөгжил дэвшилт нь илүү их үр өгөөж дэмжлэг тусалцаа болох юм а гэж бодож байна. Төсөл хөтөлбөрт хамрагдаж байгаа оршин суугчдын эрүүл мэндэд хэрхэн яаж нөлөөлөхийг бол урьдчилан харснаар одоо эрүүл мэндийн тэр нөлөөллийг яаж хохирол багтаагаар тийм ээ шийдвэрлэх вэ гэдгийг бол одоо шийдвэр гаргагчид хүргэх зөвлөмж боловсруулж өгөхөөрөө бол нэлээд ач холбогдолтой юм байна л гэж ойлгож байна. За эцсийн ач холбогдол нь бол мэдээж тухайн төсөл хэрэгжиж байгаа орон нутгийн иргэд эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд л юу энэ уул уурхаагаас юу үүсч болох юм яах юм гэдгийг л эцсийн байдлаар зөвлөмж байдлаар гаргаад өгч нь эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ хийснээр тэрийг тухайн төсөл хэрэгжүүлэгч маань цаашдаа яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг л анхаарад хамгийн эцсийн үр дүнд бол эрүүл аюулгүй орчинд амьдрах тухайн оршин суугчдын нөхцөл бүртгэл тийм л асуудал байна. So this training in Mongolia has enabled me to have the skills and the competency in moving forward and taking this back to Tanzania and working with the government in Tanzania among other stakeholders to be able to move forward. And we are taking an opportunity now when we go to the general election, for instance, one of the agenda that we are taking forward as activists in environment and health is to ask those who are contesting, what do you put in mining and health? And if you are putting that, that means what is your agenda when it comes to health impact assessment? Or should we continue the business as usual, just focusing on EIA and leaving the health of the individuals and the community surrounding left behind? So this will be one of the agenda when we go to the general election in Tanzania. And I think as we see in this training, there's a lot of thought going on about the actual process of how to engage with stakeholders, how to respond to issues of where HIA is actually in the process, how we embed HIA within an EIA process. And so again, as Canadians, we have lots to learn and take home to our own country. Монголд анх удаа зохион байгуулагч буй энэхүү олон улсын сургалтанд оролцогчид үнэхээр сэтгэл хангалуун байна. Аргачлгүй биз. Уул уурхай тойрсон сөрөг үзэгдлүүд дэлхийн энд хүрсэн болохоор тэр. Сургалтанд оролцогчид сургалтын төгсгөлд шийдвэр гаргах төвшний шийдвэр гаргагчдад илгээх дүгнэлт гаргасан юм. 1. Монгол улсад хэрэгжиж байгаа байгаль орчин нөлөөллийн үнэлгээний хуульд эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ хийх алхмуудыг илүү тодорхой тусгах. 2. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг хийх аргачлал, арга зүйг боловсруулах. 3. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг хийх боловсон хүчин бэлтгэх албан болон албан бус сургалтуудыг зохион байгуулах. 4. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээ хийхэд орон нутгийн иргэдийн санал, дуу хоолойг сонсох, тусгах талаар хэрхэн анхаарах. 5. Олон улсад эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг хийх талаар авч болох зарим алхмуудыг боловсруулах зэрэг олон чухал асуудлуудыг хөндлөө. Өөр байгаль орчны нөлөөлөл байна л гэж үзвэл эрүүл мэндэд нөлөөлөл байна л гэж үзээд байгаа байхгүй. Тэгээд манай байгаль орчин агуу хөгжлийн яам маань байгаль орчин одоо үзүүлэх нөлөөллийн үнэлгээ гэдэг юм хийгээд байгаа шүү дээ. Тэрэн дотор нь эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг бүр илүү их одоо байгаа тогтолцоог илүү одоо эрүүл мэнд тал руу те бас яаж сайжруулах болох вэ талаар нь л бид нар ярилцаад байна. Эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний журмыг боловсруулах одоо ажлын хэсгийг бүрдүүлэх, тэндээ одоо мөрдүүлэх, тэр журмын аргачлалыг эзэмшүүлэх, эзэмшсэн багийг бий болгох, нөлөөллийн үнэлгээ төсөл болгонд одоо нөлөөллийн үнэлгээг хийх, тэгээд тогтмолжуулах, хяналтын үйл ажиллагаа, менежментийн төлөвлөгөөг боловсруулах хэсэг дээр бол илүү үйл ажиллагаандаа нэвтрүүлж тэр чиглэлээр ажиллана. Тэгэхээр одоо байгаль орчин нөлөөллийн үнэлгээнийхээ одоо энэ
ажлын удирдамжийг одоо шинэ бид нар бас юм ярьж байна л да. Энэ ажлын удирдамжтай байгаль орчин нөлөөллийн үнэлгээний бүрэлдэхүүн хэсгээс гадна эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний бүрэлдэхүүн хэсгийг ер нь төлхөө оруулж өгье. Одоо гэсэн байдлаар эхний хувилбараар явж байна. Ингэснээр нөгөө нэг төсөл хэрэгжүүлэгч байгууллагч тодорхой болно. Энэ асуудал нь ойлгомжтой болно. Тэд нар төсөл хэрэгжүүлэх байгаа тухайн ерөнхий одоо удирдамжийг авснараа өөрөө үнэлгээнийхээ багийг сонгоод тэрүүн дээр үндэслээд одоо өөрийнхөө найруулжилсан ерөнхий чиглэл болгоныхаа одоо төслийг цар хүрээ төлөв байдалтай үндэслсэн ажлын удирдамжаа боловсруулахаар ийм байвал зүгээр юм уу гэсэн одоо ийм санал боловсруулад явж байна. The workshop experience that we've just gone through is actually very motivating for countries like Canada and our other representatives here from Zambia and Tanzania, because we're all in the beginning stages of trying to figure out what HIA should look like within the EIA process. And by bringing us all together and working through the challenges together, which are very similar regardless if you're in Mongolia, Canada, or in countries in Africa, we've been able to think about these solutions and go home to wherever we are from and try to apply what we have learned here. So it's been an amazing experience to be a part of, one that I'm very thankful for, and I know that the repercussions from this workshop will continue for years to come. Манай улс сүүлийн 20 гаруй жилд олон намын тогтолцоотой ардчлалын замаар тууштай замнаж эдийн засгийн эрчимтэй өсөлтийг бий болгоод байна. Нийгмийн баялагийг зүй зохистой, үр өгөөжтэй хуваарлах, зарцуулах, хөрөнгө оруулалт хийх, хадгалах, ядуурлыг бууруулах, хот өдөөгийн хүн амд тэгш боломж бүрдүүлэх үүрэгтэй институцийн чадамжийг бий болгож бэхжүүлэх нь тогтвортой бөгөөд бүгдийг хамарсан хөгжлийн тулуур асуудал юм. Уул уурхай бол барагдана. Харин байгаль орчин үлдэнэ. Хөрөнгө оруулагчид буцна. Харин бид үлдэнэ. Уул уурхай ашигт малтмалдаа зориулсан эдийн засгийн бодлого хэрэгжүүлж байгаа дэлхийн олон улс байна. Тэд өнөөдөр ганцхан өнцөг дээр нэгдлээ. Энэ бол байгаль орчин хүнийхээ эрүүл мэндийг хамгаалах. Бид өнгөрсөн борооны хойноос цов нөмрөхгүй тул эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээг яг өнөөдрөөс хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. Тиймээс энэ төрлийн сургалт дахиад олон болох үзье. Эрүүл Монгол хүн жинхэнэ баялаг шүү дээ.